Баярлалаа амьдралд тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа. Алло. За. Аа, сайн байна уу? Батчулуун багш дээр. Аа, би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа. За, манай радиогоор дамжуулаад таны хайртай шавь нар болох ангийн дарга Оюун Туяа, Буян хишиг болон 8 В ангийн хамт олноос мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Шавь нарын илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм аа. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, сонсноо. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай багшдаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд бас багшдаа багш нарын баярын мэндийг шавь нарынхаа зүгээс хүндэтгэн хүргэж байна. Нар дутах хорвоод та минь гэрэл болж, нас дутах хорвоод жаргал болж, үзэмж дутах хорвоод чимэг болж, үргэлж сэтгэлээсээ инээж яваарай. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Бусдын төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй бидний бахархал болсон сайхан багшдаа хязгааргүй хайртай шүү тандаа. Эрүүл энхэн хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Багш минь, та бие сайн бодоорой, танд хайртай шүү гээд багшаа дуулъя хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа шавь нарынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Багш нарын баярыг тохиолдуулаад хайрт багш Батчулуундаа зориулан ангийн дарга Оюун Туяа, Буян хишиг болон 8 ангийн хамт олноос илгээсэн мэндчилгээг цонх бид хүргэж дууслаа. Зэрэгэд Батчулуун багштайгаа холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаа үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай шавь нартаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа. Нийт мэндчилгээ дэвшүүлсэн шавь нартаа эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ ороогийн хамгийн сайхан мөгдийг хүсье. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урд насаа ч удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. Баярлалаа. За, та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баяртай.